Монгол ID-гаас танилцуулж байгаа дараагийн аппликейшн бол Menubet. Тэгэхээр Menubet гэж чухам юу болох талаар Зооги танилцуулна. Өдрийн мэнд. За, өдрийн мэндийг хүргэе. За, сүүлийн үед Монгол улсын спортын хөгжил бол нэлээд хурдтай өсөж байна. За, энэхүү хөгжилд бас Menubet-ийн хамт олон өөрсдийнхөө хувь нэмрийг оруулж, за цахим ертөнцөд спорт тааврын вебсайтыг нийт хэрэглэгчдэд гаргаж ирсэн байна. Menubet спорт таавар. За, хөл бөмбөг, үндэсний спорт, за сагсан бөмбөгийн спортын нийт хэрэглэгч нартаа за спортын тааврыг тавьж тухайн спортоо илүү хөгжилтэй байдлаар үзэх боломжийг манай хамт олон бол олгож байна. Bet menu mn гэсэн домен хаягаар орж, за цаашаа манай сайтыг ашиглах боломжтой. За, манай сайт маань одоогийн байдлаар хөл бөмбөгийн төрлөөр бол одоо яг үндсэн үйл ажиллагаа явуулж байна. Үндсэн таавар, халз таавар, джекпот гэсэн гурван төрлөөр дэлхийн хамгийн олон фанатуудыг нэгтгсэн хөл бөмбөгийн томоохон лигүүдийн тоглолтуудыг тааварлах боломжийг танд олгож байна. За, үндсэн таавар бол ерөнхийдөө тухайн тоглолтын ерөнхий үр дүнг хүмүүст таах боломжийг олгоод, за буцаагаад тэрхүү таасан хэрэглэгч нар маань манай системд ашигладаг цахим төлбөрийн нэгж буюу дусал гэсэн нэгжийг худалдаж аваад буцаад тэрхүү нэгжийгээ өсгөх боломжийг бол бид нар олгож байгаа юм аа. Нэг дусал, нэг төгрөг. Манай сайтыг ашигласнаар илүү тийм хөгжилтэй байдлаар спортоо үзэх боломж энэхүү нээгдэж байгаа юм аа. Тоглолтоо үзснийхээ төлөө мөнгөө өсгөдөг бол ямар сонсогдож байна? Энэхүү боломжийг та Bet.menu.mn сайтаар дамжуулан авч болно. Хоёр баг тоглолоо гэхэд за нэгнийх нь хожих магадлал гэж байгаа, нөгөөхийнх нь хожих магадлал гэж байгаа. За, энэ хоёр баг дээр ерөнхийдөө аль нь хожих вэ гэдээ оюун ухаанаа уралдуулна гэсэн үг. За, тэгэхээр илүү нөгөө маань одоо спортын тухай судална, уншина, мэднэ. За, мөн дээрээс нь одоо илүү тийм хөгжилтэй байх үүднээс ингээд танин мэдэхүйгээ ч гэсэн илүү одоо тэ сайжруулаад мэдлэгээ нэмэх ийм боломж бол байгаа. Манай тааврын төрлийн хамгийн сүүлийн төрөл болох jackpot гэсэн төрөл байгаа. 10 тоглолтыг нийт спорт сонирхогч манай хэрэглэгч нартаа ерөнхийдөө өгнө. За, тэрхүү 10 асуултанд бүгдэнд нь зөв хариулсан хүн сарын хугацаанд одоо нийт цугласан jackpot цугласан нийт дуслыг хожих боломжтой. Та өөрийн дансан дахь дуслаараа тааварт оролцох, бусдад шилжүүлэх, төгрөгт шилжүүлэх үйлдлүүдийг хийх боломжтой. Өндөр шагналын сан бүхий ийм тааврыг бид бүхэн олгож байгаа. Азаа үзнэ, мэдлэгээ сорина, одоо өөрийн оюун ухаанаа одоо бүх ил талаар ерөнхийдөө уралдуулах ийм гайхалтай боломжийг бол бид олгож байгаа. Хэрэглэгч болоход тун амархан. Хэрэглэгч ердөө одоо овог нэр, имэйл хаяг, нууц үгээ оруулаад ерөнхийдөө шууд бүртгүүлэх гэсэн товч дарахад л хэрэглэгч болчихно. Дуслыг худалдаж аваад буцаагаад тэрхүү дуслаа мөнгө болгож буцаад хөрвүүлэх боломжтой учраас банкныхаа картыг нэвтрүүлснийхаа дараа, бүртгүүлснийхаа дараа холбох боломжтой. Бүртгүүлээд банкаа холбох юм бол энэ олон боломж маань танд бол шууд нээлттэй болж байгаа юм аа. Та тухайн тоглолтоос нэг цагийн өмнө тааврын үр дүнгээ илгээсэн байх шаардлагатай. Ер нь хэзээнээс ингэж үйл ажиллагаа явуулж байна? Цаашид хийх төлөвлөгөө юу вэ? Menubet-ийн хамт олон энэхүү аппликейшнийг сарын өмнөөс бэлэн болчихсон байна. Спортын холбоодуудаа хамтрах, гадаадын зах зээл рүү гаргах томоор харж энэхүү сайтыг бол эхлүүлж байгаа. Сайхан мэдээллийг өглөө, та бүхний ажилд амжилт хүсье. За, баярлалаа. Та өөрийн мэдрэмжэндээ тулгуурлан анализ хийн, спортын мэдлэгээ сориорой. Menubet спортын нэгдсэн тааврын сайт.